from my daddy. За сайн байцгаана уу? ETV телевизийн 12-аас 14 өдрийн хөтөлбөрийг үзэж байгаа нийт үзэгчдэд ялангуяа бүсгүйчүүдэд зориулаад Jumping Fitness Center-ээс цуврал хичээлийг та бүхэндээ хүргэхээр бэлэн боллоо. Тэгэхээр өнөөдрийн хичээл бол бүгдээрээ Jumping Fitness гэж яг юу юм бэ? Jumping Fitness-т яг ямар ямар тасралтууд ордгийг. За хичээл яг хамгийн эхлээд юунаас эхэлдгийм бэ гэдгийг бүгдээрээ одоо хичээлээр үзэх болно. Фитнес клубууд дэлхийн спортын чиг хандлагыг дагаж үйлчлүүлэгчтэй үйд авахгүй байх хэрэгтэй байдаг. Харин таны одоогийн сонгосон фитнес төв фит дасгалууд танд нэг л хэвийн үйлдвэртаа санагдаж байгаа бол танд Jumping Fitness яг тохирно. Хэрвээ та энгийн фитнес хичээлүүдээс уйдсан бол хөгжилтэй сонирхолтой аргаар өвтөгш бие галбартай болохыг хүсэж байгаа бол хэрэг та амьдралын хэм маягаар эрс шинчлэн, эрүүл хооллож, хөдөлгөөний дутаглаас сэргийлж идэвхтэй амьдрахаар шийдсэн бол хэрвээ та эндорфин ялгаруулж, ядаргаа стрессээс ангижирч, биеийн тэнцвэрээ сайжруулахыг хүсэж байгаа бол хэрвээ та өөрийн тохиромжтой жин дээр байрч чанга булчинтай, мөнхийн төгс бие галбартай байх үр дүнтэй арга хайж байгаа бол илүү сулм ахгүй өвтөгш чанга биетэй болохыг хүсдэг бол 2016 онд тренд болж байгаа хялбархан хөгжилтэй аргаар турах галбаржих боломжтой Jumping Fitness-ийн дасгалууд таныг зорилготой хүрэхэд тань 100% туслах болно. Jumping Fitness нь спортын салбарын олон жилийн туршилтын дүнд батлагдсан боловсруулагдж гарсан тусгай хөтөлбөр бөгөөд 2001 оноос эхлэн энэ чиглэлээр мэрэгжлийн төвөд үйл ажиллагаагаа эхлүүлж богино хугацаанд дэлхийд дахинаа нэрд гарсан фитнесийн залуухан шин төрөл юм а. Дэлхийн өнцөг булан бүрт салбар төвөд нэгдэн ажиллаж байна. 80 дахь салбар нь болон Jumping Fitness Mongolia төв үйл ажиллагаагаа эхлүүлээд амжилттай явж байна. Биеийг чирэгжүүлж, төвлөрдржүүлэх үр дүнтэй эдгээр өсрэлттэй дасгалууд нь калори шатах хамгийн сайн үйлчилгээтэй. Jumping Fitness-ийн давуу талуудаас дөрөвдүгээр нь зүрх судасны үйл ажиллагааг сайжруулдаг, бие эрүүлчгэс гадна ясыг бэхжүүлнэ, биеийн тэнцвэрийг сайжруулна, үе мөчний ачааллыг бууруулна, стрессээс амгичрна, хөлний хүч нэмэгдэн, өвчин намдан, аэробикийн дасгалуудаас амархан санагддаг. Бүх насны хүн хичээллэх боломжтой. Мөн биеийн галбар засагтахаас гадна царай төрөх сэргэхэд гайхалтай нөлөө үзүүлдэг. Өсрэлттэй фитнесийн дасгалаар бид барагтай бол ажлуулдаггүй булчингуудаа бүгдийн зэрэг ажилуулж чадна. Jumping Fitness нь гүйлтийн спорттой харьцуулахад 3 дахин илүү үр дүнтэй байдаг нь батлагдсан. Энэ нь Jumping Fitness-ээр хичээлдэж байх үед газрын таталцлын өөрчлөлт болмос биеийн 400 гаруй булчин нэгэн зэрэг чангарч суларч байдагтай холбоотой юм а. Дасгал нь аэробик, бодибилдинг, фитнес, сунгалт, йог гэд орчин үеийн бүхэл төрлүүдийн элементүүдийг өөртөө агуулдаг байна. Үүнд ямар нэгэн хүнд ачаалтай хөдөлгөн гэж байхгүй. Хийхэд маш хялбар хөнгөн, хамгийн гол нь сонирхолтой байдгаараа бусад төрлөөс давуу талтай. Jumping Fitness-ийн үндэс нь хурдан болон удаан өсрэлт, уламжлалт аэробикийн алхам, ойрын зам гүйлт болон хүчний спортын хослол юм а. 1 минутанд шатаах хилчилэг нь бусад ямар ч дасгалуудтай харьцуулжгүй бөгөөд энэ хөдөлгөөн нь зүгээр нэг дасгал төдий бус хөгжилтэй тоглоом юм. Гэвч Jumping Fitness одоо 2016 оны шин төрлийн хөгжилтэй аргаар жингээ хасыг галбарчин турах гэдэг одоо уриатай фитнес байгаа. Тэгэхээр одоо мэдээж бидний гол зэвсэг бол та бүхнийг харж байгаа тарамплин. Бид тарамплин гэж нэрлэдэг. За тэгээд үнэн ч амттайгаа бүгд хичээлийн хатур хамтдаа байна. За тэгээд үдэш та бүхэн манаас энэ дасгалыг гэртээ их боломжтой. 45 минутын турш манай хичээл яг Jumping-ийнхаа энэ тарамплин дээр идэвхтэй хийгдсэнийхаа дараа 15 минут. За биеийн одоо нөгөө булчингуудын зөв хөгжлийн галбарчих одоо дасгалууд хийгддэг. Энэ дасгал бүр ялангуяа гэртээ хийж болох юм шүү. Тэгээд та бүхэн манаас нэвтрүүлэгтэй хамтагаарай. За дасгал эхлэе. За Jumping Fitness болоод эхлээд бас бие халаалтын дасгалтай. За бүлдэн мөрөнд нэмжтэй заагаа аваад хагас суулттай гисээ сайн байга татаж өгөн. За толгойн дасгалаас явъя. 3 1 2 3 4 5 6 7 8. За 8 тал эргүүлээ. 1 2 3
4 5 6 7 8 нүүр ширгэллээ. 1 2 3 4 5 6 7 8. За одоо мөр. 3 ууша и. 1. За цэцлэх та баг хэмжээ татчихъя. 3 4 5 6 7 8 хойш хөргөллээ. 1 2 3 4 5 6 7 8. За мэдээ шаврахшаа хасаа хатууч. 1 хашгаа 2 3 4 5 6 7 8. За хөлний тасал явлаа. Биеэс халах хэрэгтэй. 1 2 3 4 5 6 7 8. За нөгөө л хэлчихдээ тасглаа хий. 3 и 1 2 3 4 5 6 7 8. За шагаа ялаа. 3 и 1 2 3 4 5 6 7 8. 1 2 3 4 5 6 7 8. Тэгвэл 2 3 4 5 6 7 8. 1 2 3 4 5 6 7 8. За хөлтөө мөн нэгтэй цагаалаа. 3 и 1 2 3 4 5 6 7 8. Дээш явлагаа. 1 2 3 4 5 6 7 8. Ажиллаж явлаа. 1 2 3 4 5 6 7 8. За энэ маань өнөө одоо бие алгалтын дасгал. За бие алгалтын дасгал хийхэд хөлс их гарч байгаа. Тэгэхээр бас бусад фитнесийн төрлүүдээс 50% илүү калор шатаадаг. За тэр гүйлтийн зам дээр гүөхөөс за 30 минут гүйлтийн зам дээр та гүөх, 30 минут жамп фитнесийн сарамлын дээр тасал хийх хоёр 3 дахин хувийн зөрөөтэй шүү. За дээрэс нь бусад фитнесүүдээс 50% илүү калор шатаадаг. За сая бид нар анхан шатны хичээлийнхаа бие алгалтыг үзлээ. Одоо jump and fitness гэсэн учир jump хэрхэн өсрэлт хийхийг товч бүгэ тодорхой үзүүлье. За хамаагаас өсрөөд үж болохгүй үндсэн техник байгаа. Зөөлөн тавцсан таныг хөнхөө яг бие чинь инерцээр өөрөө тань жин дээр та 50 кг жинтэй бол яг л таныг 50 кг жин дээр чинь тохирсон дасгалыг хийлгэж булчингийн зөв хөвчл галбартаа болгодог байх нэ. 1 2 3 4 5 6 7 8. За гартай. 1 2 3 4 5 6 7 8. Дэше. 1 2 3 4 5 6 7 8. За өсрөлт болвол юм байна. За тэгэхээр анхан шатны хичээлийн маань бие халаалт ингэж хийгддэг байгаа. Тэгэхээр та бүхэн маань гэсэн гэртээ сайхан альва нэгэн дасгалыг хийхээс өмнө энэхүү бие халаалтыг хийж байгаарай. Сайхан халсан би ямар ч сайхан дасгалыг хүлээж аван дээрэс нь булчингууд маань их сайхан зөв хөгжин гэдгийг бас давхар хэлмээр байна. Одоо jump fitness-ийн хичээлийн маань 45 минутын эрчимтэй хичээлийн дараа хийгддэг 15 минутын турш хийгддэг булчингийн зөв хөгжлийн дасгал байгаа. Одоо бүгдээрээ гэртээ хийж болохоор энэ бидгээр булчингийн зөв хөгжлийн дасгалаа хамтдаа хийцгээе. Энэ одоо тарамлынасаа буугаад үзүүр дээр суулаа. Гэвч та бас иймэрхүү өндөртэй өөрийнхөө өвдөгтөө параллел сайхан тохоогоо тавьж өгөөд жижиг сандал дээр сууж болно гэсэн үг байхгүй юу? За бүгдээрээ яг хийн гарч байгаа шаар шиг саний дасгалын турш бүгдээрээ гидсээ чангалсан байгаа. Булчингаа чангалсан байгаа. Одоо бүх булчингаа суллаад амьсгаагаа сайхан авлаа, хамраараа. Гараа
Гарлаа, гаргахдаа яг хийн гарсан шаар шиг биесээ хурааж өгөөрэй. 1 2 3 4 5 6 7 8. За сайхан хоошоо хатлаа. За энэ бол өдөрөө нь тасгал хийгээд чилсэн нуруугаа. За сүлэн. 1 2 3 4 5 6 7 8. За дахиад нэг удаа хий. 1 2 3 4 5 6 7 8. Яг хойноос яг сайхан ваар шиг харагдчихж байгаа. Өөрөө бас яг тол байвал та хэрвээ зүү хийж өгнө буруу хийж өгнө тольтой хараад үзээрэй. За хойшоогоо гидэхгүй зөвхөн урагшаагаа өвдөрөөгөө цээжээ сайн шахаж өгөөрэй. За одоо хойшоогоо тарамлан дээр хөвтлээ. За мэдээж гэрт бол тарамлан байхгүй байгаа. Энэ тасгалыг тасгалын гуцсан дээр, нөө шалан дээр, хевсэн дээр бас боломжтой нөхцлөөр хийж өгөөрэй. Энэ бол бүлт гидсний одоо булчингийн доод одоо хамгийн хэмхтэйчүүд сулрдаг булчин байгаа. За 1 2 барьлаа 3 4 5 6 7 8 дэвшлүүллээ. 1 2 3 4 5 6 7 8 барьлаа. Доошлууллаа 8 тоо. 1 2 3 4 5 6 7 8 барьлаа. 1 2 3 4 5 6 7 8 татлаа. 1 2 3 4 5 6 7 8 Эхлэлээ. 1 2 3 4 5 6 7 8 дуушлууллаа. 1 2 3 4 5 6 7 8 барьлаа. 1 2 3 4 5 6 7 8 сүүлийнх. 1 2 3 4 5 6 7 8 барьлаа. 1 2 3 4 5 6 7 8 болглаа. 1 2 3 4 5 6 7 8 барьлаа. 1 2 3 4 5 6 7 8. За болглаа. За тэгэхээр өнөөдрийн хамгийн эхний хичээл маань энэ хүрээд өндөрлөлөө. За баярлалаа. Дараагийн хичээлээр уулзлаа. Баярлалаа. I got it from my dad.